Ерхийсэд ухнаагийн хөрс өх ард иргэдийнхээ санал бодлыг сонсох зорилгоор хотын захын хороололд очиж ажилласан байна. Чингэлтэй дүүргийн нутаг дэвсгэр олны мэдхээр 7 бодол орчимд ажиллах үед иргэд олон нийт гүйцэтгэх засаглалын тэргүүний хийж хэрэгжүүлж байгаа ажлыг талархан дэмжиж байгаагаа илэрхийлжээ. Мөн энэ удаагийн сонгуульд багаар нь нэмжгээ мэдгдсэн байна. Коронавирусын халдвар дэлхийн бүх улс орнуудад тархаж, насварсан иргэдийн тоо сая өгч байгаа. Тэгвэл энэ хүнд үед Монгол улс халдварыг дотооддоо алдаагүй цор ганц улс болсон. Энэ нь засгийн газраас авч хэрэгжүүлж буй бодлого шийдвэртэй холбоотой юм. Өнөөдөр гүйцэтгэх засаглалын тэргүүнтэй уулзсан хүмүүс цар тахал өвчнөд амжилттай тэмцэж байгааг онцлон тэмдэглэж байна. Хүн гамшигт хэмжээнд төрөөд өсө агарын бохирдлыг ганцхан жилийн дотор 50% бууруулсан засгийн газрыг цаашид ажиллаа үргэлжлүүлэх ёстой гэсэн байр суурийг иргэдийн зүгээс илэрхийлж байна юм. Утааны асуудал байна. Тийм ээ 20 жил бид нар утаа ярьсан. 2 жилийн дотор одоо шийдэж болдığım байна гэдгээ харуулдаа. Зам гүр, төмөр зам, нефтийн үйлдвэр гээд олон чухал асуудлуудыг одоо эхлүүлсэн. Олон жил яригдсан, 60 жил, 80 жил яригдсан том том төслүүд хөдөлгөөнд орж байгаа учраас ард түмэн тэрнийхээ үр шимийг хүртэе гэж ингэж бодож байна шүү дээ. Манай ард түмэн одоо их олон зүйлийг эргэцүүлэн боддог болсон байна. Тийм учраас ард түмэн маань одоо их дэмжиж байгаа юм байна гэдгийг би зүрх сэтгэлээр бас мэдэрч байгаа. Үүний цан асар том хариуцлага байна гэдгийг бас ойлгож байгаа. Дэлхийн нийтийг түгшээж буй коронавирусын халдвар нь улс орнуудын эдийн засгт ихээхэн хүндрэл үүсгэж эхэлсэн. Монголын эдийн засгч хүндрэл үүсгэж мэдэр байна. Энэ хүнд цаг үед монголчууд хүчээ нэгтгэж энхүү цар тахалтай тэмцэх шаардлагатай байгаа юм аа. Иймд сонголтод зөв хийж амжилттай батлах нь чухал байгааг гүйцэтгэх засаглалын тэргүүний үүрэг онцлж байна. За өнөөдөр 2020 оны улсын хурлын ээлжид сонгуулийн сурталчилгаа албаас эхэллээ. Сонгуулийн ерхий